Хорвоогийн бүхий л сайхан өнгө нэг л зүйл дээр бүгд харагддаг. Тэр бол хайр. Хайр зүрхийг тэтгэж, хайр хүслийг бадрааж, хайр амьдралыг гэрэлтүүлж, хайр мөрөөдлийг биелүүлдэг. Харин цэцгэс дэлбэгийг цацраг цацрагаараа дэлгэж, цэнгэл баярын дуу өнгө өнгөөрөө эгшиглэж, гэрэл гэгээ инээд баясал, бахархал, багтал энэ бүх гэргийн хүний үзэгсэн төрхийг чимж, эр хүний хүсэл мөрөөдөл зорилгыг тэлсээр их орондоо элгэн саданда цоо шин бүлийг нэмж, инхри бяцхан мөрсийн инээдийг хорвоо дэлхийд нэмдэг. Хайраар нийлсэн зүрх халуун хайраа баталдаг. Энэ бол амьдралын үнэт хүч. Энэ бол ариун хурим. Хамтдаа ариун хайрыг түгээцгээе.